За өнөөдөр сонгуул бас шударга явах энэ төрөд бас тодорхой эргэлзээ төрж байгаа. Хитрхи хоёр намын хоорондын хавсаадал тохиролцоо энэ бол хэрэг сэтэрсэн. Энэ бол дараа нарын дургуслыг иргэдийн дургуслыг бол хөргөж таарна. Өнөөдөр Улаанбаатарт тэв байгаа лээ. Утаа геноцид хийх хэмжээнд хүргэсэн байна. Нугаа автобусны цавчаа хэрэгс хэтэрсэн байна. Улаанбаатар хотын энэ одоо газар болголт бусад бүх зүйлүүд одоо үнэхээр одоо хамгийн адгийн төвшөнд очсон. Төгжрэл энэ бүх зүйл одоо ард иргэдийн дургуцлыг дээд зэгт нь хүргэсэн. Энэ үед энэ бүсчсэн тойрог гэдэг асуудлыг хоёр намын хитгэн дарга хоорондоо шийдсэн. Дээрээс нь дахиад одоо энэ дотор Улаанбаатар хотод ардсан нам илүү санал авах хөстө байтал тэнд хоёр мандат нэмэгдэж явах тэргийн одоо заавал хөдөөрөө тавьж явах тэнд нь эсэргүүцээ дүг хэлж байгаа хүн байхгүй. Мөн түншлэн олон жилийн туршид олон сонгуулийг 3 өдөр явуулж ирсэн байх, заавал 5 өдөр явуулна гэж сонгуулийн эрцгийг ялангуяа одоо залуучуудыг сонгуульд оруулахгүй байх тэр бүх зүйлийг хийж явах адилхан чимээгүй байгаад өгдөг. Ингэж их нэг нэгнийхээ үүрт ордог энэ нөхцөл чинь одоо ард иргэдийн дургуцлыг хөргөж ин шүү. Бусад жижиг намууд болон одоо олон намын тогтолцоо та өнөөдрийн Монгол оронд энэ хэтрхийн нэг хоёрхан одоо намлуу бүх сандыг чирж аваачих энэ одоо тогтолцоо чинь бас хүмүүсийн дургуцлыг маш их хөргөж байгаа шүү. Тэгээ өнөөдөр энэ Гамбат гишүүний хэлдгээр одоо энэ сонгууль бодлоонтой өнөөдрийн ийм их одоо жидүү концесс тендер нүүрсний уулга төмөр замын уулга босрлын зээлийн сангийн уулга ногоон автобусны завчаа тэгэл ийм их олон хулгааны дараа Монгол Ардын нам бах байдгаараа л хит олон болох юм бол энэ 7 сарын 1-нтэй адил дүүцхүүц одоо тийм асуудал гарахад эргэлзэхгүйгээргүй болчиход байна. Тийм учраас сонгуулийг зөв зохион байгуулах энэ асуудал дээр энэ эрх баригчдын өөрсдийн дураар гаргасан энэ шийдрүүд явж өөрсдөө буруугүй энийг зохион байгуулж байгаа сонгуулийн ерөнхийлөгчөөрөө цагдгийн ерөнхий газар улсын бүртгэлийн ерөнхий газар дээр бүх буруу болж очиуцаа гэж би та гурвт сайн анхааруулж хэлж байгаа. Тийм учраас сонгуулийг зөв болох тал дээр бол маш сайн хариуцлагатай ажиллах ёстой шүү гэдгийг л хэлье. Тэгээ энэ нэг хэсэг хүмүүс үргэлж л одоо энэ эрх өрөгчээрээ байх хэвээр юм шиг нэг хэсэг хүмүүс нь одоо дандаа сөрөг хүчин байж явах хэвээр юм шиг ийм одоо бодлоготой ийм одоо хоёр намын хувилдаан бол хэрэгс хэтэрчин шүү гэдгийг л энэ дарсрын хэлий да.